Хүүхдийн эсвэл мэнд тарних сурч хөгжих нийгэмшгэд чухал үр гүйцэтгэдэг газрын нэг нь цэцэрлэг үлээ. Эмээс хүүхдийг ивэн тэтгэх санан сургуулийн өмнөх болон баг боловсролыг дэмжих стратеги зорилтынхаа хүрээнд хүүхдэд ээлтэй цэцэрлэг төслийг 2011 оноос 3 жилийн хугацаатай хэрэгжүүлж байна. Хүүхдийн халамж хамгаалал болон боловсролын чанартай үйлчлэгийг хөгжүүлж хүүхдэд ээлтэй цэцэрлэгийн загварыг бий болгох зорилттой уг төслийг Японы засгийн газраас санхүүжүүлж нийслэлийн 4 дүүргийн 38 цэцэрлэг хамрагдаж байгаа юм а. We explained about that library system. Төрөө жил бид нар яг энэ номын сан болон номын сантай холбоотой одоо тавилгуудыг тарааж хад нэг цэцэрлэг эрхлэгч нь багш эцэгчүүд бол номыг гэрээр авч явчаад буцааж өгөхгүй гэж хэлж исэн. Гэхдээ яг үнэн чанартай бол эцэгчүүд бол авч явсан бүх номоо буцааж авчирж өгөөд ингээд цэцэрлэгээс номыг ингээд зээлж уншихтаа маш их дуртай байсан. Өнгөрсөн жил одоо энэ номын сангийн үйл ажиллагаа хэрэгцэн төслүүд дээр цэцэрлэгүүдээр эцэг их болон цэцэрлэгийн хоорондын харилцаа бол маш сайжирсан. Improve and then now they have a very good relationship. Тус төслөө цэцэрлэгийн багш ажилтны мэрэгжлийн ур чадварыг дээшлүүлэх, эцэг эхийн боловсролыг нэмэгдүүлэхэд ихээхэн ач холбогдол өгч байна. Үүний тулд багш, эмч, эцэг эхийн боловсрол, удирдлага, хяналтын чиглэлээр 8 төрлийн сургалтын модулыг шинээр боловсрууллаа. Цэцэрлэгийн болон туслах багш нарын сургалтыг ажлын байран дээр кредитлэн явуулж байгаа нь үр дүнтэй аргачлал болж байна. Хүүхдэд ээлтэй хүмүүжлийн арга зүйг онол практик хослуулан багш нарт төдийгүй эцэг эхэд сургаж байгаа юм. Ер нь тэгээ хүүхдийн хэл яриа бол дөрвөн чиглэлээр хөгждөг юм жамтай. Тэр нь болохоор сонсох явцад, амын ярианы явцад, унших бичих явцад. Унших бичих гэдгийг бид нар яг энэ зүгээр яг өсөг ном унших гэдэг талаасаа биш. Хүүхэд зургаар унших, зургаар дамжуулаад унших, тэмдэгтийг унших тий. Гэх мэдчлэнгээр бид нар уншуулга үйл ажиллагаа явуулаа. Тэгээ бидний тэр хэл яриа номын төвийн нэг хэсэг нь заавал ном унших хэсэг гэдэг. Ном унших гэдэг өөрөөр хэлэх юм бол цэцэрлэг бол орчныг бүрдүүлэхдээ заавал номын одоо тийм орчинтой ном хийх хэсэг, ном үзэх хэсэг, ном сонсох хэсэг гэдэг хэсгүүд нь ингээд бүрдсэн байгаа. Тэгээ өнөөдөр энэ явуулж байгаа үйл ажиллагаа бидний үйл ажиллагааг маш ихээр дэмжсэн. Ийм сайхан үйл ажиллагаа явж байгаа гэдэг хэлэхэд дурдахт зүйтэй байна. Уг төсөлд хамрагдсан 38 цэцэрлэгт багш эцэг эхийн боловсролыг дэмжих номын сангууд байгуулж 96 сая төгрөгийн техникийн туслалцааг үзүүллээ. Цэцэрлэг тус бүр дижитал зургийн аппарат, самбар, номын шүүгээнүүд, уулзалтын ширээ, сандлууд өгч багшийн ур чадвар, хүүхэд эцэг эхийн мэдлэг боловсрол зориулсан 100 орчим нэр төрлийн номоор хангаж байна. Түүнчлэн төсөлд хамрагдсан цэцэрлэгүүдээс 3-ыг сонгон авч 9 бүлгийн ариун цэврийн өрөөг 52 сая төгрөгөөр засварлан сайжруулж хүүхдэд ээлтэй ариун цэврийн өрөөний загварыг бий болгожээ. Тус төслөө цэцэрлэгийн багш нарын чадвархийг дэмжлүүлэхэд дэмжлэг үзүүлэх, менежментийг сайжруулах, зохистой хяналт үнэлгээний систем бий болгох, эцэг эхийн мэдлэг оролцоог нэмэгдүүлэх олон талт үйл ажиллагааг явуулж байна.